Өнөө амралтын өдрүүдэд зарим шат хавуун түгээх станцууд АИ 92 авт бензин дуусж шат хавуун олдохгүй байна гэх асуудал үүсэт байсан юм. Манай улс авт бензиний хязгаарлалтад ороогүйч ингэж тасалдах болсон шалтгаан нь сүүлийн 16 хоног манай улсад АИ 92 хилээр орж ирээгүйтэй холбоотой гэж мэдээлж байна. Өөрөөр хэлбэл шат хавуун импортлох компаниуд нөөцөө бүрдүүлээгүй байна. Өнгөрсөн 7 өнөخت зарим шат хавуун түгээх станцуудад АИ 92 авт бензин тасалдаж энэ үеэр Сэлмөнгөл шат хавуун түгээх станц Гишүүн жиллийн карт цааж жолоочд бензин олгож зөвхөн АИ 95 бензинийг 30 сая төгрөгөнд хязгаарлалттай олгож байсан юм а. Харин Петрооисын зарим салбарууд Евро 92 автобензинийг хязгаарлалтгүй олгож ирсэн юм а. За гэхдээ Евро 92 бензиний литр тутамдаа инги 92-оос 400 төгрөгийн үнэтэй зэрэгджсэн юм. Зарцгийн түгээх станцуудад ингэж дасалт ал өссөн шилтгааныг нефт импорлогч компаниуд дотоодын нөөцөө бүрдүүлээгүү байсантай холбоотой гэж тайлбарллаа. А тэгэд бас мэдээж манай арт иргэд маань бас нэг болгоомжлол бас нэг юм үүсцэн байна шүү дээ тийм ээ өмнө бас ингээд тасалдаж байсан. Тэг юм уутраас бас нэг ажх нэгжүүд маань ч гэсэн бас болгоомжлол үсээд бас нэг нүүцээ бас одоо хадгалж үлдээчих гэдэг юм уу тийм ээ. Ийм байдал бол гарсан. Тэг юм уутраас өнгөрсөн тавдах гэдэг чинь хагас санаас эхлээд бол энэ асуудал бол одо бүгд шийдэгцэн гэж үздэж байна. Одоо төгөөх заан судалд иргэдэд иргэлийн А92 бензин тасалдах тоолонд олон нийт үн нэмэгдхийгс санаа зовдгоо. Тэгвэл уулуурхаан сайд 92 авт бензиний нөөц хангалтай байгаа. Өнгөрөх замралтын өдрүүдээр 90 богоон А92 авт бензин орж ирсэн тул дахин тасалтал үүсэхгүй лээ. Гэхдээ бид ажилласаар баяд өмнөх энэ өнгөрсөн 7 өдрийн 4 дэх өдөр засгийн газрын тогтоолд өөрчлөлт ороод 92-ыг асуудал жигдэрсэн, өчлөлтөр гэхдээ 92 богоон 92 орж ирлээ. Өнөөдөр 62 байгаа 92 орж ирсэн. Гэтэе 92 манай томоохон импортлогч компаниуд болох шатхан төгөөрөндүүд болох Петровис, Шонглаа антерт бол байсан. Муу манай ос Орсын албаны улсын нефт импортын хязгаарлалтанд ороогүй хуучын үнээр авчигаат бол бензины үн нэмэгдэхгүй гэсэн юм аа. Ийм дэрэгдийг бензин шатхуунаа нөөслөх шаардлагагүй тасталт л өснө нэг санаа зовхоггүй байж болно гэлээ.